Байна уу? Байна, байна. Аа, сайн байна уу? Оройн мэнд хүргэе, Ариунзул эгч мөн үү? Оо, мөн байна. За, юун түрүүнд танд хорвоо дэлхий дээр хүн болж мэндэлсний баярт мөч төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. За, би яг одоо онлайн FM радиоос тантай холбогдож байгаа. Утастай ая дууны мэндчилгээ сэтгэлийн үгсийн хамтаар танд хаяглаад зориулагдаад ирсэн байгаа. Тэгэхээр та утсаа барьж байгаад энэхүү мэндчилгээг дуустал нь хүлээн аван сонсоорой. За. За. За, энэхүү мэндчилгээг хамгаас хайртай ээж Ариунзул тандаа энэ хорвоогийн аз жаргал, эрүүл энх, хамгийн сайн сайхан бүхнийг тандаа хүсэн ерөөе. Бүрхэг л байсан ирээдүйг минь бүр тодортол надад хүслээ эвлэгэж, холхон харагдах жаргалыг ойрхон болтол нь сүсэглэж, ижий минь намайг энэ хүргэсэн, ижий минь намайг хүн болгосон юм аа. Намайг хайрлсан хайр шиг тань, нартад тэжээсэн сүү шиг тань, надад гомдоогүй сэтгэл шиг тань, насаараа бид тандаа хайртай шүү. Энэ хорвоогийн аз жаргалтай бүхнийг тандаа хүсье гэж энэхүү мэндчилгээг таны хүү Улсбаяр бир Цацрал за мөн зээ нараас нь гэж хаяглаж илгээсэн байна. Ач зээ нараас нь гэд. Оо, за, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн үгстэй энд цаг мөчид бас танд зориулагдаад ирсэн байна. Тэгээд хүүхдүүддээ хандаад та юу гэж хэлмээр байна? Хүүхдүүддээ хайртай шүү. Эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За, тэгэлгүй яах вэ? Босоо заяа хайрлан унгаж төрүүлсэн ээжийнхээ буяныг бурхан зүрхний угаас дээдлэн хайрлаж явъя. Орчлонд бидэнд гэрэл түгээхийн эхлэл онцгой энэ л өдөр таны минь төрсөн өдөр тохиож байна. Тандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье хэмээн. Дараах нэгэн сайхан дуутай хамтатгаад бас танд баярын мэндчилгээ дэвшүүлсэн байна. Та утсаа барьж байгаад мэндчилгээг сонсоорой. За. Тий, хоёлаа бас нэг сайхан дууг сонсоод тэгээд эргээд дахин бас холбогдъё. За, тэгье. За. Ижий минь та миний хайртай наран билээ. Элгэндээ нааж хүн болгосон амьд бурхан. Буян гуйж хичээн удаа сөгдөн мөргөвч бурхнаас илүүтэйгээр таныгаа л шүтдэг юм шүү. Мэс хайлам халуун хайраар намайг мандсуйлж, Мөчир нахиалсан уяхан дуугаар намайгаа бүүвэйлж, мичид гудам шөнө бүр зүүднийг минь манаж хонссон миний сайхан ээжээ Орчлонгийн Гэрэл гэгээ юм аа. Танд төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе хэмээн хайртай ээж Ариунзулдаа зориулаад энэхүү мэндчилгээг хүү Улсбаяр бэр цацрал аж зээ нараас нь энэхүү мэндчилгээг зориулж байна. Миний ээжийн сэтгэлээс сүү үнэртдэг юм. Мэлмий сайхан хайранд нь амьдрал дулаацдаг. Үнэртсэн сүүний цагаан амт нь амь халуун байдаг. Үнсүүлэх гэж ойртохдоо л би ээжийнхээ сүүний үнэрт хоргодог доо. Сүүн сэтгэлтэй ээжийн хүү болохоор насаараа би ээжийгээ тойрч хайлнаа. Сүүдэр газар ч хайранд нь дулаацаж ээжийн сүү хоёртоо би эргэлж өссөн билээ гэж сэтгэлийн сайхан үгсийн хамтаар хайртай ээж Ариунзулдаа зориулаад баярын мэндчилгээ дэвшүүлснийг бид хамтдаа сонссон бол мэндчилгээнийхээ эзэнтэй дахиад нэг холболтыг үүсгээд мэндчилгээг өндөрлүүлье. Байна уу? Байна, байна. За, хүүхдүүдийнхээ илгээсэн зориулсан мэндчилгээг та хүлээж авлаа. Мэндчилгээ таалагдав уу? Хэрхэн санагдав? Мэндчилгээ таалагдлаа, жинхэнэ байлаа. Хүүхдүүддээ хайртай шүү. Эрүүл мэнд сайн сайхан бүхнийг хүсье. За, гэр бүлд нь сайхан аз жаргал бүхнийг хүсье. Жаргал хүсье. Оройг сайхан өнгөрүүлээрэй, сайхан баярлаарай та. Сайн сайхныг хүсье танд. За, танай хамт олон ч гэсэн сайн сайхан хүсье. Маш их баярлалаа. Баяртай. За, баярлалаа.